Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Алло. За. Ээж өөрийнх нь гарын Эхлээд нөгөө нэг дахиа хийх чинь. андуураад аман бичдэг гэсэн чинь одоо нөгөө нэг влогн дээр гарах нэгдсэн. Аа. Влогн дээр гараа сурч ийн гинэ хаа тэнэг. За. Би Германд ийм дахиа идэх байхгүй. Тэр нь яг үнэндээ манай ээжийн гарын дахиа. Тэгээд ээж манай тэр дахиа манай ч явах дээр тэр өөрийнх нь гоё дахиаг хийх гэж байна. Тэгээд энэ удаад туршилтаар бид нар энийг төмсөө өөрөөр хийж үзлээ тий. Уул нь төмсөө дахиандаа гоё дарж байгаа дараа нь Хамт хийдэг байсан. хамт хийдэг байсан чинь одоо болохоор өөрөөр хийж үзэх чинь. Яна миний гар хав хараад. Юу вэ? Наадах чинь. Энэ дотор зүгээр төмс луган л байгаа. Тий. Ээж нь тэгээд сая төмсний препар хийж үү? Тий. Росмаринтай юм уу? Бүгдийг Тийм хийж юм. байна. Тий, бүгдийг л хийчихэ. Чи тэр юм уу? Наш амар росмаринтай юм байна. Тий, энэ би хийхэ боллоо. Бал бал. Энэс Юу яана чи? красный. Аа, би эртний Тэгээд Өтгийг минь авах. Бид нар дэлгүүр явж агаад Аавда баяр хүргье. Аавда баяр хүргье. 8 сарын 8 гэж. Олон улсын аавуудын өдөр гинэ. Баяр өдөр гинэ. Аавда баяр хүргье. Зориулаад тэгвэл Хэзээ хоолнд орох. аавуудын баярын дахиад хийж. Анира миний хөө тэгээд одоо маргааш яхаар болсон гинэ? Манай ахын төрсөн өдөр маргааш. А? Бүтэн завгүй. Төрсөн өдөртөө хүмүүс ингээ бүтэн завгүй. За, Амирагаа төрсөн өдөр зориулаад тэгвэл ингээд нэг Торт аваад өөрсдөө хийж. өнөөдөр торт авах юм уу тэгээд? Амир ага. Өнөөдөр торт авах уу? Бид нар энд юугаа дахиагаа хийх гэсэн чинь сая хөдөөнөөс авчирсан. Ааруулаад ирэхэд тавьсан. Бид нар амар ааруулны мангас байхгүй юу? Одоо ингээ ааруулнуудаа хөлдөөх чинь гинэ. Тий. Манай гэр болон духовк жоох инээдтэй түүхтэлтэй. Манай жимнэн духовк нь юу ч хийдгүй байж хагаад тэгээ шинэ Шинэ болтгүй байсан шүү. Тий, шинэ духовк авсан чинь нөгөө хуучин духовкных нь буруу олж таарад. Одоо тэгээ амар ашигладаг гэсэн те энийгээ. Тий. Аа. Flat flat. Одоо яаж вэ? Үзлээ. Одоо дээр байна. За та хэд дээр халаач уу? 200 дээр нэ 200 дээр 200 дээр халаагаад 45 минут тавиад иймиг тавьсан. Дээр доороос уу? Дээр доороос. А, бас ингэнэ. Аа. За. Одоо нөө мэрэгжлийн дахианда сонгон сармис хийцэн. Тэ? Сармис нь харин жоохон багцчих. Өнөөдөр манай Happy-гийн төрсөн өдөр. Төрсөн өдрийн мэнд. Зүгээр. Ийм гоё яс өгсөн. Тэрийг тэмдэглээд хөөрхий төрсөн өдөр гэсэн чинь өчигдөр арай гаргаагүй. Гаргаагүй. За, ээж болохоор ширнэлийн будаа хийх гэж байна тий ээжээ. Тий. Будаан дээр юм хар хар. Удаан багцчихгүй шүү. Гайгүй хаа төмс байгаа юм чи. Тий. Чи би жоохон ахиухан будаа идэх хаа. Би будаа амар санччих Хүүшээ а, юу огурцы помидор байхгүй наа тий. байхгүй. Бүгдийг нь өгсөн шүү. За, чернилийнхэн будаа орсон. Хүй тос хийдэг юм. А за за за. Дас хийнэ. Окей. Бас давс хийнэ. Жоохон. Би ер нь юучгүй агшаачд штэ. Тийм үү. Тий. Тасгүй давсгүй. Зяк. Бүгдээр мөн агата. Та юу хийж сая ээжээ? Приправа для окорочка. За, ээжээ жоохон юу шиг манч шиг тайлбарлая шүү. За, хар бэр жоохон хийчихөө. Ер нь бол та юу хийдэг вүлээ? Ой ой ой. Жоохон имбир хийчих. Энэ гэхдээ паприка болохоор юу яахгүй те? Тий, зүгээр Халуун өнгө байгаа биш, оруулна. өнгө оруулна. Өнгө оруулах. Жоохон цагаангаа хийж гин. За, дотор нь жоохон имбир буюу цагаангаа хийлээ. За, ингэ болоо. Ингээ болоо гинэ. Тэгээ давсаа хийгээл. Гэхдээ ингийн үед ээж та юу юу хийдэг вүлээ? Ер нь Ерөөсөө ийм юм бол байхгүй байсан. үед гарт дор байгаа амтлагчудаа жоохон хийгээд Тий, тэгэл давсаа хийгээл. тэгээ хамгийн гол хоёр юм нь давс лимон хоёр. Лимон хоёр. Давс лимон ороод ер нь дахиад гоё амттай болдог. Тийм болохоор Тий. ер нь амтлахаа нь болохоор хамаагүй. Та нар гэрте байгаа юмар амтлсан ч болно. Дахианы амтлагч гэсэн юмар амтлсан ч болно. Би бол Германд хийгээд хүмүүс амар гоё амттай гэж хэлэх байхгүй ээж. Аа. Би болохоор давс лимон хийгээд болчихсон шүү дээ. Тий. Өөр нэг юм хийх юм дөө. Өөр юу гэдэг вүлээ? Би жоохон юм уу? Юу гаа? Базиликум ч юм уу тиймэрхүү юм бичдэг. Хэд вэ? 40. 50 доо. Агар агаа гараа салаадны мавцрах гэж байна. За. Төмс аваарай гэсэн үү? Төмөс лууван Тэгээ салаадны юм. Тэгвэл энийг үлдээчих юм уу? байцаа. Нохоогоо юу? Үлдээвэл үлдээ үлдээ. Үгүй анима хамт явж юу яахгүй. Анима маск зүтсэн хийцэн нүрэндээ. Аа. Үгүй хогоо яаж гаргах юм бэ данс? Ам аа Лаг болсон шүү дээ. анима. Аа. Аа. Хөөе тэгвэл аав хамт гарах юм уу? Би нэг Хогоо гараа. Тэгээс амар мултитаскингтэй гарлаа шүү агар. Оо өчигдөр би хог авч гар гэсэн авч гараагүй мүү? Үгүй. Би өстө амар гуйсан ш тусанд орохоос өмнө. харин яг мартсан бэлээ. Оо Ингээд дадарчих уу? За, тэг. Асгүй энэ байгаагаа өгөх юм уу? зүгээрээ. Аа тийм анзаарсан. Гэхдээ хагас лимон хийсэн үү? Хагас лимон хийсэн энэ нэг Энэ нөгөө хагас нь байна уу? Аха. За хагас лимон орсон, давс орсон. Ерөнхийдөө ингээд дахиа болсон гэж байгаа. Би одоо ингээд хэдэн минут амтлаад дараад бэдлэрч агаад. Тэгээ шарна. Би яхав танаас сануулаа л гэдэг манайх 6 хүнтэй гэр бүл. Нэг хариулын тавганд яг багтаж харагдаач те. Тий. Энэ Тийм тэгээд учраас дахианы нууц нь болохоор нууц нь юу лээ? Ямар нууц байгаа лээ? Эхлээд жоохон шардаг те дахиагаа дангаар нь Тий, дангаар нь шарж байгаа дараа нэг дараа нь жоохон дээгүүрээс нь юм хийгээд жоохон юу яа чинь. юу Ус хийж агаад сайхан гоё шүлтэй. чигээд Ийм шүүстэй. шүүстэй дахиа гарах хэвээр. Хуурай дахиа Хуурай дахиад чи муухай болчих гээд байгаа. тэр гоё шүүстэй хинэ. Ээжийн энд нь наадаг зураг энэ хин нааж гисэн ээжээ. Наадах чи нөгөө Хувцсны наад гэдэг байна юу вэ? Ийшээ. Юу юм? Ялааны шумуулны алуур. Оо бас уу. Тий. Аа. Та энүүгээр авч байгаа ээжээ. Энэ цэцгийгээр Аа, наадах чинь болохоор Төмсөө нөгөө дөрөх юм уу? төмснөө дөрдөг. Жохон байж байгаа дээрээс нь тавьж байгаа жимчгүй. Жамстай. Чипс шиг амтагч байна. Sour cream and onion гэдэг чипс шиг гэж. Тийм үү? Тий. Ани манаас та. За одоо ингээд дахиагаа хийхдээ бүх цангил сармсаас салгаж байгаа чарна. Үний амар юутай тостой болчихлоо тий. Энэ нөгөө вакуумаас ингэж уул нь ингэж явахгүй. За ингээд сүүлийн шилжих дахиа орсон. Одоо ингэ гоё шарж агаад энэ бүх цангил сармс ингээ үлдээ. Энэ дотор төмөс зовноо бас дарагдчихдаг байхгүй юу? Тэгээд энэ жижигхэн хэрэгцсэн тий. Гэхдээ энэ удаад бид нар төмсөө энэ дотор хийж байгаа. Уул нь бол энэ дотор хийж байгаа. Дараа нь энэ цангил сармсаа хийхдээ төмсөө хамт хийждэг. Яа. Оу. За дахиагаа эргүүлээд дээрэс нь цангилаа хийж байна. Өө нөгөөх нь эргүүлээг байгаа юм тий. Эргүүлээгүй. Баш баш харуулж. Энэ гадагшлуулад гаднахын гадагшлуулад нааш бол болчихсон байгаа тий. Харуулсан энэ Энийг жоохон багасгачих уу? Борлцнуудыг идэхэд амар гоё те. За одоо дээрэс нь сонгино нэмнэ. Энэ хагасыг Хоёр ийшээ хуваацсан. нэмсэн. Тий, хагасыг одоо ийшээ нэмнэ. Нэмээд тийм. Хөөе, чирнэлийнхэн будаага харах уу? Үгүй тэгээд Тарарараа. яг агуулаа хийж идэж байгаа. Йоо, чирнэлийнхэн жоохон, чирнэлийнхэн бага юм уу? Ахиухан хийх байж юу? Ихтчих үү? Үгүй багтчих чирнэлийнхэн. Хүүш болоогүй юм шүү. Жоохон хийч үү? Би бас анх харахад ийм байгаад байсан. Жоохон хаагаад байлгацсан чинь. Энэ одоо ингэхгүй байх л та. Одоо хаагаал жоохон байлгачих. Жоохон хатуу штэ. Гарах юм уу? Болцсон юм уу? Шалгах юм уу? Аха. Ой. Ер нь болчихж байгаа юм Доор шүү. нь цаас тавих байсан юм шүү. Харин тийм дээ. Ирэхгүй гэж бодсон чинь. За наадах чи ямар амаа байна. За үсттэй. Зүг төрсөн төрсөн шүү дээ. Өнөөдөр Happy-гийн төрсөн өдрөө. За Happy-гийн Парт өгнө. Facebook-ийн нөгөө группт нь пост хий хий. Манай Happy чинь ах дүүсийн групптэй тий. Дүүд нь яасан. Ямар вэ? Тэ ийшээ дүрээд идэнэ. Гоё. Гоё нөө. Төмс нь аюу хатан болчих чинь тий. Тийм байна. Энэ шинэ төмс болохоор тэгж гин үү? Гоё нөө. Тий. Аа. За энэ нь өгсөний салат байна. Нэг амсч гэж Амсч гэж. тийм үү. Амар гоё байна. Энэ нэг муутцсан хийчих үү? Хийчээч. Муутах гээд байгааг Тий. муутцсан биш. За төмөс маань болсон байгаа. Одоо жоохон халуунда байж. Оо. За таха ус хийцэн те. Тэгээ ус хийгээд ийм болсон байна. Адуута. Наад чи амар яваа. Юу Энэ наад чи лааш болохоор за будаа маань болчихно да болчихно. Багтахгүй. Энэ дээр л гаргачих. За энэ эднэрийг түр холдуулчих уу? Тэг. Будаага аччих. Аха. Яа. Хүй, төмсөн жоохон халдсан юм уу? Манай намнагийн гэж бэлгэлсэн Төмс. биш ээ. Биш ээ, энэ. бэлээ. Бэлээ. Энийг чи амар хэрэглээд байгаа. Намуунадаа баярлаа. Тий нөгөө юугаа дэвсгэл Намунаа. гэж. Ээж нь нөгөө Юм билээ юм байна тий. Тийм тий. байна. Энэ дээр нь уул нь нөгөө нэг baking sheet. Сууж ээ. Жохон боцсон аваа. Жохон боцсон. За энэ өгөрцний салат тэр помидорны салат. Өгөрцний салат нь ер нь нэг балсамико шиг юмтай хийсэн. Гэхдээ балсамико байгаагүй учраас хятад цуу муу лимон мемоноор амталсан. Тэр цаатлыг болохоор агар сая TikTok-оос харж хийсэн нэгэн салат. Энэ дотор уул нь балсами биш ээ. Basil, базиликум ороод тэгээ тэрнийхээ оронд бид нэг петрушка хийсэн. Тэгтээ ингээ помидор хэрчээд сонгон сармис бид нэр grapeseed oil хийсэн, уул нь авокадо oil хийх хэрэгтэй юм билүү. Тэгээд лимон, тэгээ жоохон уксус хийсэн. За энэ болохоор ээжийн хийсэн sour creamтэй dip. Энэ дотор бид нэр төмсөө dip болгож байгаа. Яг чипс шиг амттай юм билүү. За Амир ага. За энэ болохоор будаа. Нөгөө манай дахиа ингээ гараад ирсэн. Дахиа амар гоё шүүстэй болсон байх хэвээр. Энэ төмс нь гараад ирсэн Цагаан бэ. хийсэн үү миний хүүхдүүд? За 1 Цагаан хийсэн. 3. Аавынхаа аяыг. Мам. Алаа. Вала. Би нэг стори хийчт юм уу? Үгүй бол гоё болох байжээ. Үгүй түлэгдсэн ч гоё нөө. Гоё юм уу? Тийм байна. Төмсөө ингэж аваад төмсөө энэ юм дээр дүрээд тэгээ идвэл амар гоё юм. За за, би хүмүүсийг жоохон таарна дээ. Хапи. Оо мангара. Дахиад одоо гоё авна шүү. Би зүүн гараараа хийсэн чинь. Тэгээд цаашаа, цаашаа. Хүр дээр мэр За, Happy. байгаасаа тий. Happy. Бид нар гэртээ одоо Олимпийн хаалт үзэж байна гэж аав. Ани баг гурав. Манай энэ нэг угаад угааж байгаа хувц дуусахгүй амар их хувц байна тий ээжээ. Харин тийм энэ Хөдөө явсан. Оо яана. Хүмүүсийн бандаа шиг харуулаад. Oh my god. Яна. Гэхдээ тэгээд ингээд хөдөө явсан хувцснууд байгаагаад нэмдэг нь энийг угааж дуусаагүй байтал шинэ угаах хувц гараад ирсэн тий. Амар зовлонтой байна. харин тийм бэ. Тий. Тэгээ энэ бүх юмыг эндүүдж байгаа нэг баатар тэр сууж ийн. Тийм анима. Аха. Амар. Эндүүдж байгаа. Гэхдээ бас эндүүд өнөөдөр амнаа нан эндүүдээ за. Чи хажууд харин ном уншаарай. За. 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 Би энд эмэгтэй хүний хийдэг юм хийгээд энэ олимпийн нээлт үзсэн. Битээ харуулаарай. Наа чи олимп энэ болохоор шууд нөгөө нөө банд байдаг л YouTube намаас. За тэгээд би ингээд юмаа янз юу эндүүд чинь а тэнд болохоор манай гэрийн гурван эрэгтэй тэгээд ээж манай гэрт өнөөдөр юу ирсэн баггүй юу? Мах ирсэн баггүй юу? Энэ мах нь аа манай аавын малаас ирж байгаа. Тэгээд бид нэр ингээд мах өөртөө авахгүйгээр өөртөө махаа ингээд өөрчүүлээд тэгээд нэг нэгээр нэгдэг маш. Ямар ч гэсэн дэлгүүрээс авсан мах биш манай өөрсдийн махаа, манай аавын махаа. Тэгэхээр энийгээ бид нар өөрсдөө ингээд аваад амар органик тэгээд амтнаасаа юу ч үлдээхгүй иддэг байгаа манай гэр. Тэгээд яваа. Тий, тэгээ одоо ингээд энэ махаар ерөнхийдөө агаар дээрт явж байгаагаар шууд мууц хийгээд тэгээд ер нь тэгж байгаа. Одоо чи үзүүлч. Энд чинь ууг нь ингээд өөр махтай хальж ич. Ич ёо. Нэг өхөр харин 100 ич авдаг айл манахаас өөр байна уу? Ага. Намрага яа. За өнөөдөр манай Happy-гийн төрсөн өдөр тэгээ бүгдээрээ сая Амирагагийн тортыг авч байхдаа Happy даа юм. Блумбер маффин авсан. Одоо энэ маффинаар Happy даа өгнө. За ингээд. Тааса. А Happy Happy birthday to you. Happy birthday to you. Happy суу. Happy birthday dear Happy. Happy birthday to you. Оо бэж бэж бэж. Оо. Happy. Оо. За үлээгээрэй. Хөөе. За одоо ингэж яах вэ? Happy. За үлээ. За үлээгээрэй. Үлээгээрэй. Агаар нь цаасыг аваад өгч. За авсан. За ингэ. Happy. Хоолын сан юм. Энэ дотор нэг юм уу? За энийг долоо. Яа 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 энийг идэхгүй. Идэхгүй. За идэр happy. За happy birthday. За авир. Ой. Малгайтайгаа идээд байна. Ой, идэ дуусаад одоо энийгээ долооч сайхан заах юм. Идсэн үү? Идсэн. Happy birthday. Зүгээр амар сандарсан хот гэж. Харин дуулаад дуултаа happy-тай дуулсан чи сандарсан. Яа Ой, цаасыг цаасыг нүгдэн яаж байгаа? идчихлээ. Яаж байгаа? Би долоолох гэж ирсэн. Хөөе happy мангара. Амираагийн төрсөн өдөр одоо 40-с 50 минутын дараа заяа. Амираагийн торт юун дээр балкон дээр байгаа. За. Тэгээд хоёлаа торт авцаад энд асаагаад тэгээд очин заяа. Амин анаа бэж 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 нууцаа. Амин анаа нэг Амин анаа ийм юм duty free-гээс авсан байхгүй энийг бэлгэлч тийм үү? Харихаа яах вэ? Амираагаа дэрхүү. Харин тий хүчгүй яач вэ? Хойл ааваас асууч чимээг асууч. Би аав юу? Аав яг хийж юм. Окей. Зүгээр ээжээс асууч. Амираа энэ төрсөн өдөр 27 хүрж байгаа. 27 хүрж байгаа болохоор жоохон 27-оос дүү юм уу манай Амираагааг сонирхох охин байвал бичээр бичээр. За одоо 27-го хоёлаа яаж хийх вэ? Энд хоёрыг энд 7 хийчих үү? Энд хоёр. Тэгвэл үлээхэд хэцүү юм болов уу? Харин тийм баг. Хоёрыг ингэж хийгээд хоёр уу? Тийм. За одоо долоог нь яаж хийх вэ? Нэг. Хоёр. Гурав. Хоёуланд дахиад нэг хүн хэрэгтэй юм шиг байх юм. Ягаад? Нэг нь торто бариад, нэг нь камера бариад, нэг нь архиа барина шүү дээ. Эсвэл миний охин камера барьж байхдаа архиа барьж байгаа юм уу? За агараа Хурлаа хурлаа. Дууга яаж тавих вэ? За за дууга явчих уу? дуугүй. Ой ээж нэгш тоод гинэ. Ээж мэдэхгүй байх шиг байна бид нэрээ юм Харин тий. Аав ч мэдэхгүй байгаа. Хин ч мэдэхгүй. Аграа, Цайлж байна. 59 59. аграа, аграа. Чи юу яан штэ? Юу яа? Бэлгээ барьмаар байна уу? Торто би торто бариа да. Би бэлгээ. Агар бэлгээ барьчих. За ингээ 27. 27 юу? За. Ой. Ани мань мань. Гэрлээ өдөр гараа зам шууд ороод. Чи дөнгөд өглөө. Happy birthday to you. Happy birthday to you. Ээж нэрээ. Happy birthday dear Amiraga. Happy birthday to you. Баярлалаа. Бодцоод үлгэрээ. За. Тэр одоо. За дахиад нэг бодчих. За энийг гурван дүгээс нь өгч байгаа. Ахтай арх өгч байгаа юм уу? Харин тийм ээ яна болж байгаа юм болов уу? Яна. Одоо тэгээд Бүр аавын нүдэн дээр үү гэх. Тий, одоо аавын нүдэн. Өөшөө тэгээд гэр бүл нь сая төгрөг өгч байгаа шүү дээ хүү дээ. Гэр бүлээс нь сая төгрөг өгөөд Нэг хонь өгөө гэж. нэг хонь өгөөд Хаад өгөөд тэнд аав Нэг зүрхийг тамхи аваад ирдэг. нэрээ нэг хойд 27 гэж байгаа. Харин тий. 27. 2 7-оор ингээд тухтай. Аа, хоёр За. Камерагаа өөрийнхөө эхний зүсмийг хэлэхгүйгээр хийсэн учраас бичлэгийг хийж амжсангүй. Гэхдээ нэ. Хөө камерагаа энийг бүтэн ингээд зүсчлээ нэг юм. За ингээд тортнуудаа хаваасан хүн хүнээр нь Хөө энэ унсан аав яа. Миний хали. Амирагийн хамгийн эхний зүсэм маань энэ юм шиг байна. Миний хали. Чинийх тэр биш аграа чиний хал дээ. Анима хоёр дахь том нь. Цайнда. Цайтай. Агараа дахиад Цайтай идэв тийм ээ аваа. Аа? Цайтай идэв те. Хин юу алах байна. Юу? Аавынх байна. Энэ дахиад нэг хоёр байна. Бусд нь байхгүй. наа чи агараа. Амираага юм идэхгүй тэнд хань янзлаад байна өө. За ичээ торт идэрээ. За. Миний уг нь салгачвал би наах чи яг Хөө тань мэн. Би гараа явчихна. Хажиж байгаа вэ гэхээр манай гэрийн гадаа нэг хөөрхөн гэрийн гадаа ч яг гэртээ ойролцоо нэг юу байдаг гинэ. Юу гэдэг вүлээ? Фитнес биш кроссфит гэдэг гинэ. Би тэрийг явж үзэх гээд гараа явж гин. Ингээд биеийн тамирын хувцастай тэгтээ тавчтай би пүүзээ сүхэндээ хийцэн. Тэгээ хатаа очиж үзээд ямар юм байдгийг асуугаад хэдэн цагаас яадыг энэ асуугаад хэрэг шууд орж болно гэвэл шууд ороод орж болохгүй гэвэл бүртгүүлээ тэгээд аль цагт нь явахыгаа хэлээд тэгээд болно. За би Хаул дүүргийн 11 дугаар хорооны байрны хажууд ирсэн. Ийшээ ороод энд байна. Ярд гэдэг нэг юм. За хоёрдугаар орц Б1 давхар гинэ. Яг үснэ. Ийм гоё. Олон хүн байна. Гоё юм байна. Хөөе амар гоё болчлоо, би дасгал хийчлээ. Одоо буцаа гэртээ орж ирж байна. Амар гоё юм байна. Тэгээд би сараар аваад тэгээд яв хүртлээ явж байгаад үлдсэн хоногийг нь ахтаа өгнө гэж шийдсэн. Нэг иймэрхүү амар гадаа шороотой, тэгээд утаатай, тэгээд салхитай байна. Гэхдээ би өнөөдөр дугуй унаад юу явна? River Garden орно. Тэнд массажтай, массажтай. Баяа. Хөөе, би массажаа дуусгаад тэгээд нүрээ гайгүй хүн шиг болгочлоо. Би River Club дээр эндхийн массаж нэгч амар лаг энэ магч дээр ирээ заяа. Би зүгээр next level шүү. Та нарын хаанч үзэж байгааг хизээж харж байгаагүй амар гоё массаж. Одоо би нэг инээдтэй юм хэлэх үү? За би нэг инээдмэн юм хэлье. Юу гэж би наашаа ярьж байхдаа дугуйтай ярьсан шүү дээ. Чиний дугуйны артлын хийн ингээ хагас дутуу гарцсан заа юу. Би тэ наашаа ирэхдээ амар гарцсан хийтэй хөөхий обуудаа хайрлан хайрлан байж ирсэн. Тэгээд жоохон яарад хоцроод исэн болохоор буцаж чадаагүй. Тэгээд замын голоос хийн гарцсан амар панаалтай. Одоо доошо бууж хийгээ хийлүүлэхгүй бол араас нь манай нөгөө нэг анима орцсон байгаа. Би гараад ирсэн анимагийн дараа ээж орно. Хөөе, би дугуйгаа хийлүүлсэн. Юу яасан? Нэг амар хөөрхий хаски гаргаж исэн. Ахаас ахгүй би тэр ахаас ахаа танд ноцоо сайн уу асуусан чинь гаргаад өгсөн. Тэгээд гаргаад өгсөн жоохон гараж руугаа авч оруулаад би эхлээ жоохон айжс ахгүй юу. Яана ингээд нэг ахыг дагаад гараж руу ороод гэжсэн чинь би яаж жоохтой амар их юу аллагын тухай юм сонсдог болохоор гин жоох эвгүй санагдсан. Орохоос өмнө ээжтэй. Ээж би тэр байрны тэр гараж руу орсон шүү гэж хэлчихэд тэгээд ороод тэгсэн чинь амар тэр хөрхэн тэр нохоогоо байлгаж агаад юугаа машин асаагаад тэгээд машинаас ингэж цэнгэлдэг юм хаашаа ингээд нэг юм машины дугуй хийлдэг ноцоосоор хийлээд өгсөн. Хөөе тэгсэн чинь багасаад байгаа мó гайгүй мó гайгүй юм шиг байна. Тэгээ ямар ч хийсэн хийлүүлсэн. Одоо би анимагаа хүлээж байна. Манай анима одоо бууж ирнэ. Тэгээ бит хоёр одоо харих уу яах вэ? Манай анима гараад ирсэн тэр байна. Миний охин ээжтэйгээ таарсан уу? За. Манай анима ийм мундаг. Малгайтайгаа явдаг. Малгайгаа өмсчгөө. Түгжээтэй, малгайтай. Тэгсэн чи би түгжээгүй. Би сая энэ дугуйг цаашаа өгөх гэж юм доор дэлгүүрээс нь гуйгаад яна хаа энэ үзүүлэнгийн нугууны чинь дуун тавьчих одоо харж байгаа гэл тэгэл өгөхгүй. Ядж яхад хоцросныг яах вэ? За ингээл бит хоёрын хосолсныг харчаач. Юу вэ? Яаж явж байгаад ингээ хосолчваа хоёлаа. Ярилцаагүй шүү дээ тий. Аа бит хоёрын дугуй бас адилхан минийх моосо шар өнгөтэй. Анимаах моосо саар. Миний охин чихвчтэй дугуй нөхгүй. Чихвчээ тайл. Одоо яг тайл. Энэ хараа манайх триатлонд л ордог гэсэн шиг ингээд энэ дээрээ энэ триатлон нөх өстэй тий. Триатлонтэй энэ дээрээ триатлонтэй. Энэ наадхан авчаачтай дугаараа. Харин уул нь авчмаар л аав битээ явчихсан. Аав битээ өгсөө. За. Хоёлаа яг юм мэдхүү, хараад хоол хийх үү, дэлгүүр орох уу? Хамгийн гол нь би төгжээгүй. Одоо чи төгжээтэй юм чи хоёлаа хамт л төгчөндөө. Аха. Хайчих уу? Хамт биш болно шүү. Тий. Би малгай гомсот. Сая хөвчсөн чи гиц дуурайд Үлсээд ирсэн миний охин нь. Хоёлаа гэрлүүг явах замдаа юм ах уу? Юу ах уу? Агарлаа яриад асуух уу? Харин зам юм байгаа одоо. Харин. За бид хоёр эцсийн bubble tea авч явахар шийдлээ. Манай аним од болохоор таних хүмүүс зөндөө яваад байна гинэ. Тийм үү? Аха. Тэгэл таньдаг хүн намайг хараач танихааргүй. Шилтэй малгайтай масктай. Таны сая намайг таних гэдэг юм дуулаад явах юм. Тэгэхээр пандал ирсэн. Bubble tea авчих. Тэгээ авлаа. Strawberry cream cheese авсан. Тэгээ чи үснийх нь ангижруулах бичих хийсэн үү? Аха. Яг уу. За баярлалаа. Тэгсэн сайн матаж агаад явсан уу? Тий. Яг уу. Хутлаар даа. Панда дээр. Баярлалаа. Анима. Мам. Яг манай айлыгийн матчатай айгу адилхан амттай юм байна. Юу вэ? Манай Германд нөө айлыг гээд bubble tea-ний газар гэдэг байхгүй юу, амар гоё. Тэрнтэй айгу адилхан юм байна. Чиний хувьд алай? Strawberry. Анимагийн strawberry нь амар юм. Кислээ тэг амар чихэрлэг юм байна. Гарч байна. За за хоёлаа энерсэг. За одоо эргэхтэй явах үлээ. Бэж бэж энэ машиныг өнгөрүүлч. За одоо туул голын дээгүүр явчих. Анима уулзах. Тэр нөгөө нэг зайсангийн Үе миний царай яатсан бэ? Хүүшээ. Аниматор нөгөө нэг зайсангийн автобусны буудлын дээр энэ Будда Вистагийн Будда Виста мөн. Тэгээд бид хоёр дугуйтай ирсэн. Энэ автобусны буудлын дээр одоо удахгүй манай ээж ирнэ. Тэгээ анимаг би яна машин хурдан ядна. Анимаг би ундаанд гүйлгцэн. Ээжтэй авах. Тэгээ одоо ингээд автобусны ирэнгүүд би ингээд утсан дээр ээж гэж бичсэн байгаа. Яна анима амжих байгаа. Гүгрэ гүгрэ. Гүгрэ. Ээж хүрээд чичвэл тэгээд фейлдэр шүү. Анима тэгтээ нөгөө нэг ээж location ыг олдог application байгаа. Тэр мэдэлхүр дээр ирчлээ. Яасан гэж хүй дугуйг юм. Аав аав залгаснаа биш ээ, ээж над руу яриад явсан чи. Ээж нь гэртээ ирсэн штэ гэсэн. Тэгээд бит хоёрт хэлсэн шигээ автобус даггүй такси татсан байгаа юм да. Тэ бит хоёр за за гэдэг. Тэгснэ юу гэсэн гэж өндөг айдар ирэх гэсэн. Тэгээ аниматор мэдэлхүрийн анима мэдэлхүр ороод өндөг авч байгаа. Бро. Ээжтэй зориулаад сахаргүй үзмний шүүс авсан байсан. Тэгээ ингээд ээж гэсэн тэмдэг барай зогсохос авахгүй автобусны буудлын дээр. Хм. Хм. За ингээд өнөөдрийн бичлэг маань дуусч байна. За ийм байна хүмүүсээ. Та нар одоо миний хамгийн орчин үед байгаа өөрийгөө би та нарт харуулж байна. Одоо яг энэ бичлэгийн постлох өдөр байна. Өнөөдөр ч юм лээ. 9 сарын 5. 9 сарын 5 энэ одоо явж байгаа юмнууд 8 сарын 8 8 8-ны юмнууд ингээд тавигдаад байгаа. 9-ний өдрийн юмнууд тавигдаад байгаа. Тэгээд энэндээ үнэхээр уучлаарай би ингээд амар их юм аваад тэг амар завгүй яваад байгаа болохоор ерөөсөө бичлэгүүдээ би ингээд амжиж тавьж чадахгүй байна. Гэхдээ одоо би чадхаараа айгүй олон тавихыг оролдоно. Тэгээд арай хугацаанд нэлээд бичлэгээр бөмбөгдөж магадгүй. Та нар мэдж байгаа би ингээд амар олон газар руу явсан. Миний story г дагдаг болвол би яг одоо Парист байгаа. Тий. Тэгээд үгүй би яг үндэ story даа хэлээгүй юм байна. За ямар ч байсан би Парист байгаа. Тий. Унтах гад бэлэн болоод байж гин. Тэгээд дараагийн бичлэг хүртлээ баяртай, баяртай. Тэгээд ямар их тэгээд гэж байна. Би ингээд бичлэгтээ сүүлийн үед ингээд оруулах чадахгүй байгаад уучлаарай. Гэхдээ би одоо оруулнаа. Одоо ядраад байна. Дараагийн бичлэг хүртлээ bye bye. Сайхан амраарай. Subscribe хийгээрэй. Чиний гарч ирээд нэг хэлчихдэг үү? Баяртай. Баяртай.